Манай баяр төлөөлөгчийн яриаг сонслоо. Би баяр төлөөлөгчдөд хэлмээр байгаа. Аль хэдийн ингээд нийслэлийн эрдэнэт төлөөлөгчдийн 31 нь хуралдаад олонхын саналаар бол одоо даргыг чинь болиулчихсан Баяраа. Ажил өрөөгөө хүлээлгэж өгөө. Тэгээд хурал гэдэг чинь олон нийтийн байгууллага шүү дээ. Одоо олон нийтийн байгууллага олон хүний хурлаар удирддаг юм. Олонх чинь ингээд нийслэлийн эрдэнэт төлөөлөгчдийн хурал шийдвэр гаргаад огцруулчаад ах чинь одоо тамга тэмдэг албан тушаалтайгаа зуралт байгаад юм. Тэгээ өнөөдөр хэлж илээ Баяр, энэ хулгайч нарт тамгаа өгөхгүй гэдэг. Нийслэлийн эрдэнэт төлөөлөгч чинь хулгайч нар биш шүү дээ. Юу яриад байгаа юм чинь? Одоо тэр ярих одоо хамаарах сэдвүүдээ ойлгомоор юм. Одоо ичмээр шүү дээ. Би бол одоо ингээд энэ асуудлыг хуулийн байгууллагаар одоо хүндэтгээд хамт олноо олуулаа хийсэн учраас хуулийн байгууллагаар би бол гэм буруугаа баталж шалгуулах хүртэл хугацаанд би ажлаа өгч байгаа. Ажлаа хүлээлгээд өгсөн. Би одоо ингээ өнөөдөр өрөөндөө ирээд ажлаа хүлээлгэж өгөөд одоо өчигдөр би өргөдлөө өгсөн. Өнөөдөр ингээ юмудаа хүлээлгэж өгөөд төрийн байгууллага төрийн ёсоор хүндэтгээд явж байна. Хурлын байгууллагын ямар ганц хүний эзэмшил юм уу, Баяраа? Хувийн компани юм уу? За тэгээ ойрд би бас зүгээр цаг үеийн холбогдлолтой юм хийж байгаад ингээл Туулын хурдны зам төслийн бүтээн байгуулалтыг зогсоох гол энэ янз бүрийн асуудлаар мөнгө гаргаал энэ Баяр одоо явцсан. Тэгээ би ойрд бас ордноор орж гараа явж байхад ордны энэ зүүн талд жагсаадсан зэс эрдэнийн хувь гээд хүмүүс жагсаад урдных нь анзаардаггүй байсан. Тэгсэн чинь Бат Амгалан чинь Эрдэнэтийн энэ овоологны мөнгөөр ардчилсан намынхныг худалдаж аваад Улаанбаатар хотын энэ бүтээн байгуулалтын ажлуудыг гацаах энэ PR-уудыг бүгдийг нь худалдаад авчихсан юм л шүү дээ. Тэгээ яваад байгаа юм биш энэ Бат Амгалан чинь. Тэгээ түүний нэг ийм утсан гүгэлтэй болсон дүүн. Тэгэл эрдэнэт төлөөлөгчтэй хурлаа тамгаа өгөхгүй хулгайч гэж ингээл замбраагүй юм яриад. Хүн тахимаа өгд сурах хэрэгтэй, ёс зүйтэй байх хэрэгтэй шүү, Баяраа. Аль хэдийн бол огцорцсон төлөөлөгч. Төлөөлөгчөөрөө хийгээд бүлэгтээ ороод ажлаа хийгээд яв, Баяраа. Найзын хувьд. Юм хийж сураагүй улс төржсөн ажил гацааж байгаа энэ Бат Амгалангийн гүгэлтэй болоо яваад байгаа юм. Тэгээ тэр Эрдэнэтийн юунаас мөнгөөр тэгэл бүх юм санхүүжүүлээ яваад байгаа юм л шүү дээ.